одоо дундаж давхар гэдэг юм байхгүй болцоо. Хэдэн уулуурхай, хэдэн магнат, төрийн өмчтэй компаниуд халамж авдаг нэг хэдэн улсууд ажил их хүн байхгүй ийм одоо эдийн засгийг бид нар бий болгочлоо. Энэ маань цаашдаа нэг удаа явахгүй байх л та гэж харж байгаа. Уулуурхай өндөр өсөлттэй байгаа болохоор түр хугацаанд бид нар ингээ барь байлгаж чадчих. Цаашдаа бол нэг л эвгүй юм болоход бол дефолт болоход их ойрхон байна гэж харж байна.